짙을 신개색 하벌중 탱그린돌 명강 아토니 자흐데 홀로승 오라 토일조르사 아위간 노래상 아토층 비대비 아르마가 그리게 찌는 대비 За энэ надад сайхан тогтсон л одоо харин нэг. Тэглээ. Гүүн углах нь уу гэж харсан гүүн угласангүй. Танаагаас яв. Гүй. Манайх жирэн уруулаад ирэн тогтсон дөө. Тогтсон уу? Манайх нэг хитэн гүйлцсэн. Өнөөдөр нь бас харж сонголсонгүй дээ. Одоо мал маадаг гэд байж бас эр хүний нэгэн жаргалын нэгдээ те. Сайхан байна уу. Агаач одоо хэдэн онд тормойсон бэ? За би чаа 15 онд ийсэн. 15. Тэ. 15 оноос хойш одоо баг манай бодлоо. Хөрм ийсэн байна уу? Хөрм байхгүй. Одоо миний хандлт залгажтэй. Одоо би нэг энэ зунаас тэгээд нэг тусдаа гарнаа. За мегам надаа нэг юм бодож байна одоо ер нь. Би ч яг босхоо хоо. Би ч нэг лайв болох гэж бодож байна шүү дээ. Тэ. Одоо ч нэг хөдөө октод хөдөө олдохгүй юм устдахгүй байна гээл гадуур тэгээд авах шиг шүү дээ. За доноч хөдлөлөө дөө. Эхнээс усруул орж эхлэх юм дээ. Өдөрхөр дэдүүлэн ярьж байгаа л танах үеэн дээр. Тэгээ. Даагуултайгаа бөгнөрий. Бүрэн нутгийн хойморт бүтэн заяатай төрсөн эдэр залуухан малчны нэгэн өдөр ийм хэлж байна. Аавын хамбан тэрлэгэнд адууны үнэр шингээстэй. Ээжийн өргөсөн цацалт алаг хаан дэлхий уйраастай. Суналтсан уурганы үзүүрээр амьдралын жим гарган суу төвгдийн түүхийг үргэлжлүүлэн бүхэлж яваа суун гарын талын эзэн нь билээ би. Адуун доктор сайхан байна уу? Оо сайхан. За маа сайхан байна хөө. Яв сэрүүхэн байна уу? Гайгүй сайхан дулаахан байна. Дулаахан байна уу? За. Жохон сэрүүхэн багш. Тэнгэр жохон юу вэ? Ганахын чин гадаа хэдэн дааг өсөргөн гэж юм нөхөө. Даагаа вечээд өсөрөхгүй. Харин тэгээд мэдсэн. Хоёр дүүгээ дагуулад очиад сонгочоод ирэхгүй юу? Тэгээд Жаданбай болгоомжтой. Оноолоор амнах уу? Дүүн одоо олон мордтой хэлбс үзег байгаа шүү дээ. Эргүүлж өгтөө өдөр яагаад. Яг дүү чи хөөрхөн жилийн ичгтэр. Хүүхдэн чинь хэм өөрөө чинь хэм. За сайн байцгаана уу? Сайхан цуцгааж байна уу? Би Төв аймгийн Бүрэн сумын Ариат Монгол 3 дуурайгийн Соломолцсон Амдрачаагийн мэгмөр ирж байна. 2017 оны өвөл манай яг энэ сумд нэг их цас орсон юм аа. Нилээг цас ороод. Тэгээ манай энэ авих манай сумын жир ихэнх нь отор нүүдлийгээд. Тэгээ манай энэ авих болохоор бүгдээрээ урагшаа нөгөө дундгов Эрдэнэ талаар отор хийгээд. Тэгээ тэр үед чинь манай ах дөнгөж 1-р курс байсан. Би чинь 7 дугаар ангийн хүү манай доотлын дуулахаар дөнгөж 1-р ангид орж ирсэн. Баг дуулахаар дөнгөж үлгийтэй. Тэгэл би л яг гарч таарсан л та. Тэгэл заам нөхөө ингээд ээж хоёр нас одоо хоёулахна дүүн ялах өдөө гарах гэсэн. Биш нөгөө дуртай ч бас нэг уухаан тас гарьяа тэгэл гарчсан. Мал дээр гарсан гэхээр нэг жоохон нэг муу сурдаг ч юм уу нэг таархан сурдаг ч юм уу те нэг тиймэрхүү хүмүүс нэг мал дээр гардаг гэсэн ойлголт байдаг гэсэн хүмүүс. Тийм бол биш хүн. Үнэхээр сайн сурдаг ч гэсэн те нөгөө хөдөөдөө дуртай малдаа хайртай тийм бол тэгэл сайн сурдаг байна уу хамаагүй өөрийнхөө л хүсэл сонирхлыг дагаж те. За хонц саагандагч байна. Өнөөдөр нэг ээж ус авч өгөрэй гэжсэн ус авч гэрт ус авчаад тэгээд нэг манай навийнх нэг даагны үсэргэнтэй ойрхон хэдэн даагаа нийлүүлж дахиулах ч удахгүй 20 хэдэнд 20 гаргаад манай багийн өдрөлгээд жил болгон болдог. Дааг тавьдаг. Тэгээд тэр нааданд бас бэлдээд манай навийнхаа дааг нийлүүлж үсрэх гэж байгаа. Тэгээд өдөрхөр тийш явна да.
Одоо танай хоноо хийж нослох гэж байна. Манай хэд хоногоос нослох гэж. Зөө. Манчаараа сум орон чи ханд юм уу? Завт юм уу? Завтууд хоёлаа ханьсэ. Завтаах уу хайсан. Их удахгүй их ороод. Ээж нэг юм загсаа. Ээжийн захиас хасаг яваал. За усан дээр 2 мөртэй хүү юм бэ. Оо хар багаасаа найзалсан. 1-р ангиасаа хүртэл найзалсан. Тэгээ 2А болохоор бас 1 анги, 2 ээж 1 анги. Тэгээ бид нэр чи одоо цэрэгт бас цуг явсан. 9 төгсөөл хоёлаа цуг хөдөө мал дээр гарыг гээл ээж одоо туслая гээл гарсан. Тэгэл өдөө хүртэл хоёлаа цуг. Нэг усанд ойрхоо саахалчихоо 2 км ч хөркөө. Тэгэл хоёлаа усан дээр байх таарна. Харин манай энэ голын хүмүүс бид тэрийг адилхан гэдэг. Яриа мараа, ер нь нүүр царай мараа ямар адилхан юм бэ? Ави найзтай бол хайртай. Манай найз чи гоё штэ. Ер нь найзлж нөхөрлөхөд хамгийн гоё найз. Манай Монгол Улсын аврагын болцсон Тогментийн дам даржаа гэж хүн байгаа. Одоо миний одоо ганц одоо үлгэр дууралаад одоо биширж явдаг хүн маань л даам юм да. Ээж тэр чи хоёулаа ингээд яг ишгээ нөгөө дөнгөж гарснаас нааш ингээд аваад тэгэл хаяа бас хоёулаа жоохон мартна ганц нэг төөрөж нөгөө дунд нь. Тэгэнгүүт аавч нэг дундуур нь хаана ганц нэг ирж тавилчих юм чигтэй тэгэл манай аавч нэг ганц нэг харжал нааш тэрнийх байсан шүү дээ. Тэрнийхс наач энийхс тэгэл. Тэгээ бас аавынхаа энэ их хөдөлмөр энэ олон жилийн зүтгэлийг бас цаашаа ингээл авч явах гал хичээдэг. Тэгэл аавынхаа ер нь юунд хүрч чадахгүй ч гэсэн нэг аав шиг л малцсан байхыг ер нь боддог. 2 дүү маань одоо хоёлаа 10 жилдээ. Нэг нь дундан, нэг нь баганг. Одоо би өөрөө нэгэнт ингээ хөдөө малаа мална гарсан юм чи одоо 2 дүүгээ бас сургуулаа явуулах санаатай бодолтой байгаа. Ээжээгээ би баг ер нь ингээд юм хийж байгааг нь харахаар баг өмнөөс нь ядардаг шүү дээ. Зөксөө цагу байнга л юм хийж ээж хоёроо залуу байгаа дээр дүүнэр ч гэсэн ингээд тус нэмэр болж байгаа дээр нь өөрөө бас юм малын эмч болчих юм бол хэрэгтэй юм болов. Нөгөө ядаж л за нэг англи хэлтэй болчих гэсэн ингээл тийм юм бодох уу яа. Би чи ер нь бас мал дээр гарснаас хойш ааваасаа төрүүлж ер нь босч үзээгүй тий. Өглөө бас амхандаа л өөрийгөө эрт босчлаа гэж бодсон ч аав айлэрт босцсон хонь малаа хураацсан тэгэл хөвчээд шүү дээ. Хичээж хөдөлмөрлөж чадвал хөдөө бол сайх хэвчтэй магнаа өдөөс нь тэгэл сэтгэл амар ийм сайхан газар тэгэл бас хүн гоё амьдч болдгийг одоо тэгэл харуулна да. Нүдээр бүртгэж барамгүй энэ шаргалгаан талаар нэгэн цагт аав минь адуу манаж хонсон. Нүүдэл тосон ээж минь цайгаа барин зогссон. Адуун дил дээр аавын олон эрстэй мүр зэрэгцэн айта малчин заяа гэдэг дүүрэн жаргалавэ. Тийш энэ үеийн дээр олон жил мөр унсуу, олон ч айраг түрээ авсан. Хурдан очнох нэртэй байсан шүү дээ. Морины сүүл шугыг манай өвөө над зааж өгтөө.
За нар зөв тойруулж боодог гэж зааж өгсөн. Тэгээ морийнхоо сүүлийг шуухтаа одоо марзаа буюу гингог амандаа уншиж морийнхоо сүүлийг шууж байгаарай гэж зааж өгч байна. Өмхөрөө бодон дэндээ вазуур гартаа хаян хэрвээ хөлөө умпаад амур зингог одоо хүүхдүүд тэгээд уяага орой унаад уяага тойруулж хата одоо морийнхоо одоо нэг урмыг одоо сэрэгтэл чанга тод гоё гингог замаас дагаавтыг гаргачлах шээ. Замаас ах юм бол аганд үлийхтэй байгаа. Тэгээд хамаагүй аганд дагаа байсыг ороод байгаа тахгүй заяа. Агаа нь хажууд нь дагаад одоо ингээрээ одоо тэгээрээ гуглэрээ ташуурдрыг хэлээд өгөн заяа. Тэгээд айл болох сэргэлэнх хүн шүү заяа. Энэ хэдэн дагаа нутгаар нийлүүлээл заяа. За. Заагаар. Ятан бай. Одоо гуг Ёодаач гидий. Ёод. За таквад ороод ирсэн. Сая гайгүй сайхан таквад ороод ирлээ. Хүүхэд ч гэсэн ер нь дажгүй унчлаа. Тэгээ өнөөдөрт бол ер нь тэр таквад бол гайгүй айтаа мусаад цааш та. Гайгүй болчихоо. Ойр дэр нь өмнөх ингэж даамагт нийлүүлээг юм аа. Тэгээ анхны гэхэд яах вэ? Тундажгүй. Тэгээ одоо явандаа гайгүй хахад сайжрах хаа цаашаа. Манай энэ хавьд ч бас морь ундаг залуучууд ер нь олон шүү дээ. Морио унж байна, уйж байна. Бас морь унахгүй, морь унж байгаа хүмүүс ховорж гин гэдэг энэ тэр бас үнэн л баг. Мотоцикл техник их унж гин гэл. Тэгээ бас техникч яах ч бас нэг байх хэрэгтэй зүйл л дээ. Бас бидний ажлыг нугуулж байгаа. Гэхдээ морио орхиж болохгүй. Манайх л гэхэд одоо ерөөсөө жилийн дөрөв үйлрэл уян дээрс бол морь салгахгүй. Одоо морьгүй манайх уян дээр морьгүй байх юм бол тэгэл манай энэ авих чинь баг гайхдаг шүү дээ. Баг эднийх баг эзрүү юм шүү дээ. Залуу малчд бидний чи бас ер нь ганц тогтоож олуулж юмс адуу штэ. Тэгэл ингээд ер нь сунгаан наадамч тэр ингээ хүүхэд мөр хоёр 9 минут ороод ирэх сайхан байхгүй яаш вэ? Уяж минь жаргалаад тэр юм да. Тэгэл амжилт гаргаад бас зорьсон наадмаас айрыг аваад ирэл бүр сайхан. Тэгээ одоо удахгүй нэг наадамтай одоо ер нь манай өөрийн унгаа дуураа уралдах сайхан одоо манай Самбуу сайдын 130 жилийн болно. Яг 10 жилийн өмнө би одоо энэ уян дээр байгаа халуун мөртэй дааганд өөрөө унж хайргажсэн. Одоо тэгээ 10 жилийн дараа өөрөө нэг дааг буяал уралдах гал байж байна даа. Өөрөнөдөө гавээ залуучуудаа. Яах вэ? Битээ дайлж өгнөгөө шаргуу идгээ хийж гал хараа шаяхгүй. За. Уг урах сайхан урах байна да. Нэг үт. Самжин аадаг нэг үт сайхан аас урах шүү. Оо тийм байна тийм ээ. Сайхан урах байна. Хов болж байна. За сайхан болсон байна. Хэдүүлээ нэг адуу хөөгд төр чинь нэг шургаа хийх үү? За тэгээ та. Элтэр яадаа нэр бодис одоо нэг Яарэ тэгс. Одоо дагаа нэг одоо дагаа нэг хийдаа дээ. Нэг бодгоо дээ. Хоёр ахтай нэг үснэ хийдэл яваа. Яарэ тэгээ та. Тэгэ. За басцгаах уу. За басцгаах үү дээ. За тэг адуу чирчлээ. За. За өнөөдрийн таквлаар гайгүй боллоо те. Одоо дараагийн таквл дээр агиаганд яагараа. Айл болох чи сая бол бүр даага бүгсэнд нэргүүлээ ганцаараа үлдээчлээ шүү дээ. Чэйзэн дээр нэргүүлж өгсэй дүүгээ. Тэгээ аганд нэг дашвар тэгэхээр 2 3 дашвар доод болон заяа аганд. Өнөөдөр бол болж мундаг шүү дээ.
За сайн байна та. Сайхан зусч байна та. Оо сайхан зусч. Ээж нэг хэд юм загсаа. Яа, юу ах вэ? Ээжийн захиасыг явна да. Яа. Давс гээгөө. Давс гэсэн баха. Тий. Наадах ч явдах тий. Тий. Энийг. За цодоо болсон баха. Яа минь. Би чинь өмнө нь цэрэг явахаас өмнө их тэгж ич явж үзээгүй. Ингээл юмны яг дотор бол ерөөсөө энэ Төв аймгийн Бүрэн сум гэдэг тэнд хөлийн цэрэгт очиод ингээ хилээ манай явахаар яг Монгол улс гэдэг чинь ингээ бүхлээр яг мэдрэгдэж юм шиг. Тангарганы хоёраар ингээл ээж аав ирээл Дамдаржаагийн мегмөр хоёр ингээл дуудагдаал юм болгоны төрөнд ингээл явхад тэр гоё штэ. Дээл бэлдээрээ ээжээ гэл аавар морь бэлдээрээ гэл. Тэгэл ерөөсө тэнд халагдах тохиол бодож байгаа юм. За очиод ээж аав дээр очиод ерөөсө сумынхаа наадмыг үзнэ. Аавынхаа бэлдсэн морийг он ээжийнхаа бэлдсэн дээлийг өмснө гэл. Нэг тийм бодол амар их байсан ерөөсө. Хөлийн торгон манаанд нутаг, гэр, морь гурваа сангалзаж явахдаа хэний хөвгүүн гэдгээ хаанаас ирсэн гэдгээ би ухаарсан. Эх орноо хаана хайрлах тухайч би сурсан. Бор толгод дундуур бойтхоо элэгттэл дэрвсэн бүрэнгийн бяцхан хүү одоо том мөр болсон. Би ч одоо ийм л сайхан нутгийн хүү шүү дээ. Бидний сууж байгаа энэ хангааг болохоор Ац толгой гэдэг хангаа. Яг манай энэ авийнхны одоо жилийн жилд тайдаг энэ хангаагаа тайхаар л одоо сaaхан бороомороо орно. Нутгийнхаа яг гоё байгаль энэ үг бишрээд барддаг шүү дээ. Яг энэ дээр ингээд гараад ирэхэд ерөөсөө хаашаа бүхэл сайхан юм харагдаал. Их сайхан. Ер нь би ч жоохон бас нутгаа жоохон магтчих гал байдаг юм дээ бас. Аав. Тэгээ манай ах хоёр дүүтэй бит тав шинэ нэгний өглөө жил болгон гарч иж нараа хардаг. Энэ ангаа дараа гарч иж нараа харчаал одоо хойш ороод бол талынхан булаг руу ороод талынхан булаг дээр очиж бас нэг мөрөгчөл тэгээд яадаг. Тэгээд их сайхан сүсгэлтэй. Энэ л сайхан хөндийгөөс минь эх орон эхэлдэг гэж би боддог. Энэ сайхан хангаа нутгийн маань уул ус савдгууд маань ахан дүүс гэр бүл мал сүрэг бид бүгдийг одоо мөнхийн мөнхөд ивэлд авч ухалтгай. Нарны далалах тай газар дээр хэдэн мал аалагч намрын дун сарын 15-ны тэнгэрээ жигалсан цагийн үер төрхөн алдаж өвдрээгүй цадиг түүхүүд болж өгдийнхөө нутагт эзэн суусан ширшиг дарсан тоонондон утаазуулсан хадагтай ширмэл тойруулган дээрэн азын дүрм мэрхтэй авхаад буухад цойж өгөөл малчин танаах дайнд ганцхан цуурахгүй сэтгэл малчин таних. Би эх орноо аав ээжээрээ төсөөлдөг. Би өөрөө удамд амьдсан малчин хүн. Эх орон аав ээжийнхаа төлөө энэ сайхан нутгийнхаа эзэн байж чаднаа.
Анаа залууж байна. Хацпир. Байна. Юу ийм? Анаа хичээл рүү явж байна уу? Та юу хийж байна? Хичээлээсээ заагаа угаал яж байна. Нэр аними дата дуусчих. Та өнөөдөр дата явуулаарай заа. Анаа нь маргааш цалин буухаар орой л явуулна да. Явуул идэх үү? Зүгээр. За баярлалаа. Анаа нэр миний хутлыг тавьсан уу? Өвлийн гутал нь уу? Маргааш орой харин эндээс унаа явна гэсэн тэгэхээр тавья за. Юу? Жандар байгаа мó? Байна. Тэр ангижин групп дээр багшчин чамаа хичээлээсээ хоцорсон энэ төргээ тавиад байлаа шүү дээ. Хоцроогүй. Хоцордгүй шүү дээ. За. Хичээлээсээ бити хоцроод агаарэ. Өвөө морих өвгөнд орж байгаа мó? Орж байгаа. За. Юу? Анаа нь одоо хичээлдээ хоцрохгүй л явж байна. Наа чи хүүтэн байна уу? Энд хүүтэрж байгаа. За энд бас Цаас орсон энд. За. Дулаан хувцсан мөсөө өмсөөрэй заа юу. За. Анаа тэгээд орой хичээлээ тарчаад залгая. За. Их сургуулийн саарл гудамжаар ирээдүйрөө тэмүүлэн алхах олон залуустай адил манай нэвтрүүлгийн баатар Юмчмаа охин амьдрал хэмээх хөлөг онгоцныхоо залуурыг атхан явна. Амьдралын хамгийн чухал сонголтуудын нэг бол яалтчгүй мэрэгжил сонголт. Юмчмаа удаан бодсны эцэст бага сонирхсон сэтгэл зүйч мэрэгчлээ сольж энэ жилээс Монгол Улсын боловсролын их сургуульд шилжин суралцж байна. Намайг Түмбаяр охтой Юмчмаа гэдэг. Би айлын том охин, доороо 2 дүүтэй. Монгол Улсын боловсролын их сургуулийн нийгмийн ажлын анги оюутан. Өнөөдөр ингээд миний хичээлийн завгүй өдрүүдийн маань нэг. Одоо ингээд хамгийн ихний хичээл, философийн хичээл рүүгээ орох гэж байна. Багасаа би 8 дугаар ангиас ахуулаад сэтгэлзүйч болно. Би сэтгэлзүйч болмоор байна гэсээр хагаад ингээд сонгоод орсон байгаа. Гэхдээ ингээд яг суралцаад явж байгаа хугацаанд ингээд надад айгүй тийм хүм санагдсан. Би хүмүүсийн одоо тэр өвчин зовлонтой байна, сэтгэл готролтой байна. Тэрийг би сонслоо гэд одоо нөгөө өөр дээр бас хүлээж авах гэдэг юм шиг, аваад байх юм шиг. Эргүүлээд би тэр хүнд ингээд цохиг ёсных нь үйлчлэгийг үзүүлж чадахгүй юм шиг. Гэхдээ ингээд одоо ингээд бодож жагаад хөрвөөд одоо тэгээ нийгмийн ажилтан гэдэг мэргэжлийг сонгоод бараг дахиад эхнээсээ шуган ингээд суралцаад явж байгаа. Амьдралын олон сонголт дундаас аль нь оновчтой вэ гэдгийг хүн бүр олж мэдэрдэггүй. Гэхдээ энэ чиний л сонголт. Чиний л бүтээсэн түүх. 20 настай охинд ч гэсэн сэтгэл дэнсэлгэх шалтгаанууд бий. Яг хэлэх үед бол гэрийнхэн маш их хүнээр хүлээж авсан. Гэтэ бол надад бол алдаагүй гэж бодож байгаа. Би чадна. Би сурна. 10 жилдээ бол амар тийм ингээд юмд ингээд оролцох дуртай. Юмнаас хоцрох амар дургу. Тэгээд дуулж бүжиглэх, спортоор хичээллэх. За тэгэл ингээд юу лэн тэнд ингээд оролцоол явддаг. Тийм нийгмийн итгэх сайтай юм уу? Тийм хүүхэд байсан. Хүнтэй нийлдэггүй. Ганцаараа явддаг хүүхдүүдийг амар гайхааддаг. Энд тэр яаж ингээд ямар зожиг юм бэ тий? Яагаад нэг гоё найз нөхдөй байдаг юм бол яагаад хичээлээ тарангуутаа шууд явчихд юм бол яагаад тэгдэм бол гэж бодоод дэгсэн чинь одоо их сургуульд ороод ирсэн чинь би өөрөө яг тийм болоод хэлсэн баг. Хотод сууршаад удаагүй охинд уймсан хотын шинэ амьдрал дасах хугацаа хэрэгтэй. Бүрэг додогшоо болох шалтгаан түүнд бий. Гэхдээ цаг заваа зөв төлөвлөж чадвал олон зүйлийг амжуулж болдоо гэдэгт суралцж яваа. Үеийн нөхдөдөөж үлгэрлэж явна. Ой, видалтай яасан. Юу л хийдэг цагаачлээ. Дараагийн баг. Хамгийн хамгаална гэдэг дараа талаа. Тэр нэг юм ойлгохгүйсэн мөн тэр номзуугийн яг юуг нь яг. Номзуугийн гурлаа тэгэл хамт нэг номынсаа орж байгаа л яа. Угаасаа амар ойлгомжгүй байгаас яахан мэдгүй бүр яаж яг даяар өлсөдсөн болохоор яг тэр үед хурдан засарлаа л гэсэн. Одоо нэс нэмчихгүй ажилтаа шүү.
За сайн шүү тарих юм. За яг. Миний хувьд болохоор 2023 оны хавар ээлжийн үргэлжлэлтээ өгөөд Улаанбаатар хотод оюутан болж иржсэн. Орж ирэл энэ ажилд ангиас бөглөөд ороод одоо өнөөдрийг хүртэл 2 жил гарan ажилтг ажиллаад явж байна. Мэдээж оюутан болохоор дандаа оройн цагаар ажиллах, хагас сайн бүтэнсэнд бас тасралтгүй ажиллах шаардлага гардаг. Өнөөдөр бас мөн орой ээлжинд ажилтай дөнгөж цаг хичээлээ тарж орж ирээд байж байна. Үйлчлэгээний ажил болохоор яг тодорхой хэмжээний стандарт ном журам байдаг. Тэрийг дагаад хувцас өмсөд үсгийн ажлаад ажилдаа ордог доо. За одоо ингээд ажилдаа орлаа. За сайн байна уу? Ямар кино байлаа? Conjuring хэдэн цагаас вэ? 7 цаг 5 минутыг яах вэ? Хэдэн хүн блэ? Том хүн. Манай ажлын газрын группүүдийн хоорондын сагсан бөмбөгийн тэмцээн болж байгаа. Уг нь бол велоди спортоор хичээлдэг төлхөө тэмцээн уралдаанд оролцоод тоглоод явдаг. Тэгээд энэ удаа болохоор болж байгаа тэмцээн сагсан бөмбөгөөр болж байгаа болохоор байгууллага төлөөллөөд байгууллагаасаа сонгогдоод оролцож байгаа. Олон хүнтэй газар яг нэг ингээд настай тустай харилцаатай тим юунаас амар ингээд зайлсхийгээд тэрнээс биш одоо ингээд тэмцээн уралдаан одоо өөрийнхөө ингээд дуртай зүйлээр ингээд олон донд ороод явхад бол амар тийм өөртөө итгэлтэй би чадна гэсэн тийм мэдрэмжийг авдаг. За нэг жоохон сул цаг гарвал те заалан тоглох юмсан, ажил найзтайгаа уулзчих юмсан. Би өөрөө надад ядчихлээ спортоор хичээлнэ гэдэг миний дуртай зүйл бас ингээд надад өөрт ч ихсэн эргээр нөлөөлөх зүйл учраас бас иймэрхүү зүйлүүдтэй төлхөө ингээд зав гаргаад өөрийгөө ингээд илүү чадваржуулаад ингээд авчих юмсан гэж бас боддог. Тэмцээн нь болохоор 3-3 эрэгтэй эмэгтэй тусдаа журмаар явагдаж байгаа. Тэгээд одоо 3 тоглолтын дараа манай эмэгтэй баг тоглох гээд хүлээгээд байна. – 2023 оны 12 дугаар сар Сумын төвийн сургуулийн 11 дугаар ангийн охин ирээдүгээ өнгөнгөөр зураглан сууна. Эрх танхил, дураараа, уйлахаа жаах охинд хинч хатууг хэлж байсангүй. Охин хүүхдэд аавын нүмер гэдэг уул мэд том, тэнгэр мэд тэнүүн ажээ. Манай аав угсаа зүрх айгу өвддөг, даралтны хэсдэг тийм үү. Тэгээ үе бас яг тэр жил ингээ үе ингээд ирж имлэгт хэвтэйл, далтаа үзүүлээл ингээд хит хит удаа ирсэн. Би нөгөө ирж үзүүлжлээдэг те ирээд имлэгт хэвчил байдаг гэдэг авда үнсүүлээчгүй, авдагаа юм яриачгүй. Тэгээл имлэг рүү гаргасан чинь нэг 2 цагийн дараа ч юм уу цагийн дараа өвөө амир гаднаас ярж орж ирэл. Тэгээд аавыгаа ингээд гинт зүрхний шиг тэсэр ашигсан. оны 12 сард аав өнгөрөөд 24 оны 4 сараас ахуулаад 3 сараас ахуулаад ээж ингээл байнга толгой нүвдлөө ханаад түрлээ гэл имлэгт хэвтээл, имлэгт үзүүлээл ингээд зүгээр л ханаад байна. Зүгээр л толгой өвдөжсэн байна гэл ингээл яваад байсан чинь цусны хорт тавдрын сүүлийн шат гэсэн онш гарч ирсэн. Ээж нь ингээд эмчилгээнд орох гэж байгаа. Орхоос өмнө 3 хүүхдтэйгээ уулзъя гэсэн ингээл бид 3-ыг амир ингээл сургууль дээр хахад гинт дуудаал шөндөө
хот руу гараад цасан шуурхтай чөнөгөө яваал өглөө очиод хэдхэн сарын өмнө аавыг авч явчаад араас нь ээжийг авч явдаг тийм бурхан гэж байдгүй байлгүй дээ гэж амар бодоод л ингээл байсан чинь аваал явцсан. Амар тийм итгэхгүй мэдрэмж. Тэгэл тэрнээс хойш ингээл өдөө хүртэл хоёр дүүх хаа ээж нь болол аав нь болохгүй л явж байна. 18 хавар, 18 зун, 18 намар, 18 овол аав ээжтэйг өнгөрүүлсэн 18 жил. Ахиж үнсэж эрхлүүлэхгүйж алдраа охиныхоо зүрхэнд тэд үргэлж амьдарч байгаа. Ой, окей. Ирсэн үү? Харин би бүр амар төвчрээ. Тийм баха тий. Ажилтай. Та орой ажилтай гэсэн тий? Тий. Өнөөдөр орой ажилтай. Би харин тэгээд ойрд наашаа ирмээр санагдаад ирэхээр амар ганцаараа олцоод ганцаардаад харин өнөөдөр бас сайн өдөр л хийсэн. Аха. Ямар хаяа ингэж юм хандаа. Зүгээр санагдсан. Тэгээд ямар ч өнөөдөр ямар ч тавтаа хооллоо давж хүртэн буй хийдэг юм уу? Тийм шүү дээ. Тэр хаа юм 80 зөв шүү дээ. Тэр хаа гэсэн буйуулж хахад. За ороод тэгээд номоо бичүүлчихэл. Тэтгэв хоёлоо энэ хадаа арчлаа шүү дээ. Аа хүүдэн юм. Харин чи Хатуу л гин. Хад чулуу мэт шарах түүний сэтгэлд би хоёр дүүгийнхээ төлөө тэр одоо хичээх ёстой. Өглөө хичээлтэй тэгэл хичээлээсээ тараал ажил руу гүйж ирээл за тэгэл амар хачаал дунд ажиллаж хаал шөнийн 11 өнгөрөөж тараал гэртээ 12 гэж очивол яг иймэрхүү хэмнэлээр хүн ингээд амар их яваад ирэхээр сүүлдээ ингээд ядарна гэхээс илүү ингээд яг юуны төлөө гэж хитэг асуулт гарч ирдэг юм шиг санагдав. Тэгээд гэхдээ надад хамтрах хэрэггүй байхгүй. Эхний дааваа сургуулаа төгссөн би ингээд ямар ч ажил дээр гарсан шүү. Өөрийнхөө нэг зорилгыг биелүүлсэн шүү. Дараагийн зорилго нь дүүгээ бас их сургуульд оруулаад өөр шиг ажил хийлгэхгүй энэ тодорхой хувийн мөнгөний өгчдөг талаасны мөнгөний ингээд дүүтэй хэрэглээгээр нөхчдөг яг тийм хэмжээнд очих юмсан л гэж айгуу боддог. Угийн нөгөө дуу муутай хүүхдээсэн чинь улам дотгош шаалцсан. Амар дотгош шаалцсан. Эмзэг болцсон. Амархан уйлцдаг. Тэ амархан гомдчихдаг. Хоёр дүүгээ дамаанда эрэхтэй дүүгээ ухаантай агаасай, эр хүн мундаг агаасай, аав шиг минь агаасай гэж. Би ингээд бас олон хүний дуу нэг уйлж чадахгүй штэ. Би тэгтээ дотроо амар уйлхан. Гэтэ яг хоёр дүү ингээд хүмүүсийн нэгэд ингээд гэтэрэнгүүд та юундаа уйлдیں۔ Хүчтэй агаад. Та хинд иймээ харуулах гэдэг байгаа ингээд ингээд амар замрангуй ярьцдаг ч гэсэн дотроо ингээд жоохон штэ энэ хоёр ч гэдэг ч тийм юм байна штэ. Яагаад гэл. Нулимсаа залгиж өнгөрүүлсэн өдөр хоногийн тоогоор тэр хат суужээ. Хортой охид оо ингэсэг, оройн болцоо, хайр дурлал, хаар бардаж сурах, эсвэл хагцал зовлон юу ч туулж байж мэднэ. Гэхдээ хүн бүр өөр өөрийн хувь тавилангаар урагшлах нь үнэн. Зарим үед ингээд
би үеийнхнээсээ жоохон дутуу харагдаад штэ. Адилхан амир ш. Би ингээд гоё өсөйтэй хотл өмсөөд амар хурц сормоос хийлгээд ч юм уу те амар ингээд нүрээ бүр ингээд гоё будаал үсээ гоё задгаа тавиал гоё хүмүүс хийлгээд ингээд явхад ингээд гоё харагдаж байгаа ч гэсэндээ зарим зүйл дээр ингээд жишээд ботхоор за би зөв юм байна да гэл тэгж бодож амар тайвширдаг. Бурхан намайг дааж чадна гэд энэ ачааг надад төгсөө гэх юм. Дандаа тэгж боддог ерөөсөө. Тэгэл жоохон хэцүү үе гарах юм бол за би чадна штий. Би даа штий гэл амар тэгж өөрийгөө амар боддог. Тэрнээс одоо би дөнгөж 20 настай штий. Гоё аав ээжээрээ хайрлуулад тэ амраал аав ээжлөөгөө гүгээд очичдаг. Уцаар ингээл байга надад би өнөөдөр тэгсэн чинь тэгсэн гэл хэлдэг. Тийм байхыг бол хүсдэг, үнэхээр хүсдэг. Гэхдээ одоо ингэ байхгүй юм чинь би хиндээ гомдлох юм, хиндээ ярих юм. Тэгэл өөрийгөө хатуужуулаад хүмүүсийн нүн ингээл уруулаа хазаал. Чи ээж аав дээрээ эрхэж байгаад ирвөө гэх асуултанд тэглээ. Ястай гоё байсан гэж хариулахдаа түүний зүрх мянгантаа урагдаж тасардаг. Өнгө гунтхаас илүүтэй бусдын өрөвдсөн харцнаас айдаг охин өдөр өдрөөр том болж байна. Энэ юмчинг одоо нэг ингэж сурахчмаар байна. Одоо энийг болиулмаар байна. Энийг хийлгмээр байна гэдэг ингээд би зүгээр нэг тэр хүмүүсийнхаар явж байгаа хэвээр зүгээр л нэг хүн тий надад сонголт авахгүй, надад ингээд зорилго авахгүй юм шиг ингээд тэр хүмүүсийн сонголтоор явах ёстой юм шиг байр суурь илэрхийлдэг. Тэр надад бүр амар хэцүү. За яг хөө бид гурав санаа тавьж байгаа, бид гурвыг анхаарж байгаа нь үнээр ингээд бас тэг би ганцаараа биш үү, бид гуруултнаа биш үү гэдэг мэдрэмжийг ингээд өгдөг ч гэсэндээ бас миний сонголтыг сонсдог байгаасай. Харанхуйн дунд хичнээн их хашгирлаач хинч түүнийг сонсохгүй мэд. Хар хайрцагны тагийг тэр одооноос л баг багаар нээн гэрэл гэгээ оруулж байна. Хүчтэй харагдана гэдэг хүчтэй байхаасаа илүү зориг шаарддаг бололтой. Надад яг харахад бол оюутанд амар сэргэлэн гэж юмыг амжуулах гадгүй гэддэг те амралтын өдрөөрөө одоо эрэгтэйчүүд нэгэд одоо нэг бүтэн цагийн ажил хийдэг юм гээд амралтын өдрөөр ингээд барилга те тийм ажил хийгээд эрэгтэйчүүд бол ингээд 7 хоногт ингээд охтууд бол ингээд COG те аль болох цэвэрхэн тийм ажлуудыг юу нь л ажил хийдэг оюутан байхгүй. Жинзэг үед гэхээр л заавал ягаад тийм муу байдаг гэж ягаад тэм дураараа ажил хийж чаддаггүй гэж бид нар ингээд тэгж хэлүүлдэг ч гэсэндээ ингээд бидний үеийнхний дунд ингээд асар ачаа өөрөө явж байгаа хүмүүс дотроо маш том зорилго тэгэж явж байгаа залуучууд маш их байгаа учраас тэдний төлөө бас би өөрийгөө ч гэсэн гэж заримдаа боддог. Гол нь хүн байх чухал шүү гэж амар өөрөө нэг амар хөгжим хүн шиг тэгэл тэгж боддог. Гэхдээ энэ бол хамгийн том боловсралтай зөв бодолтой хүн болж ээж бас одоогийн Монголыг бас бидний үе өөрчилж чадах байхаа. Шинэ мянганы залуус далавчаа дэлгэхэд бэлэн болжээ. Тэдний дайлж игүүрд хүндхэн ачаа, хурж болох оргил, хүсэл тэмүүлэл хамаг Монголын ирээдүй бий. Харин тэднийг юу хийж, ямархан гайхамшиг бүтээхийг эх орон анирдан байна. Сайн байна. Ажиллана тий? Тийм ээ. 20 дахь дахин мөн үү? Мөн тадас бодлоо орж ирлээ. За. Аль лигний 8 дугаар суудлаа шүү за. За, намайг суулгаад өгч бол таа. За. Ингээ барьж болно тий? Аха. За, доор нь шатаагаар шүү доош. За. Доор нь шатаагаар шүү. За, хад доош нь шат. Ахад нэг шат. За, ишээ. За. За баярлаа. За баярлаа. Сэтгэлэн механад улсар судлаач мэргэжилтэй хүүхэд гэр бүлийн хүчил хамгааллын ерхий газрын судлаач мэргэжилтнээр ажиллаж байгаа.
За би ер нь бол гадуур гарахтаа хвчлэн кино тэгээд үзэг дөр үзэх дуртай. Заримдаа ингээ ганцаараа явж байгаа хүмүүс ингээд чи ингээ харахгүй яаж кино үзэж байгаа юм уу? Яаж үзэж байгаа гэдэг чинь тиймэрхүү тохиолдлууд бол гардаг. Би бол ганцаараа кино үзэхдээ ер нь сонсоод үзчихдэг. Тэгээд тухайн киноны диалогоос нь бол ямар үйл явдал болж байгааг ойлгоод тухайн кино тоглож үзэгчдийн хоолойноос нь бол ийм жижигчээ тоолж байгаа маань, ийм дөр тоолж байгаа маань гэдэг ийм ойлголт авчих юм бол энэ үзчихдэг. Хэрэв хүнтэй хамт үзэх юм бол тэр хүнээрээ гоё тайлбарлуулаад, өрсөлдүүдийн тайлбарлуулаад бас үзэж болдог байгаа. Эмэгтэй хүн гэдэг хайр түгээхийн тулд энэ дэлхийд мэндэлжээ. Ээж аавын амин охин Алдан Соёмбын сайхан цэцгийн завгүй амьдралын нэгэн хэсгээс үзэгч танд өгүүлье. Би болохоор ах тэгээ дүүтэй. Тэгээ манай гэр бүл ер нь бол тавуулаа гэсэн үг. Гэтэ манай ах хүнтэй суугаад тэгээд бэрэгчтэйгээ тэгээд дахиад шинээр 2 дүүтэй болсон. Тэгээ ер нь бол ингээд нийтдээ 8 л болсон байгаа манай гэр бүл. Тэгээ манай аа болохоор хөгжимчин, ээжээс хөгжимчин. Гэхдээ одоо яг мэргэжлэр ажилдгүй, хойлоо багшилдаг тийм хүмүүс байгаа. Улс төр судлаач, Монгол Улсын их сургуулийн магистрийн оюутан, төрийн албан хаагч, амь нэгдэл төрийн бас байгууллагын үүсгэн байгуулагч, подкастын хөтлөгч, контент бүтээгч, яруу найрагч гээд бяцхан биендээ баймгүй бүтээлч түүний хүсэл тэмүүлэлд хязгаар гэж үгүй. Ой, за сайн уу? Хичээл нарсан уу? За ядарч өглөө. Байна таны хоол. За баярлалаа. Ямар хэлсэн? Хост байсан. Ээж авсан. Ээж аваа ажилдаа баг. За. Хүнийг авчих гэсэн. Та хэзээ тавах? Таны болоогүй шүү. Одоо ажиллаад арчаад чанслаад YouTube хийгэр болсон. Нөгөө нэг кофе шопт ярьж агаад цаа чин тэгээ онлайнаар хийчихсэн. Тэрний дараа сувтаатам дэлгэр оролцсон шүү. Хэзээ арах юм? Орой л арах. За тэгвэл би явж заа. Би чи тэгвэл төрөл явж заяа. За оройтгүй байгаарай. За. Манай хич ингээд амар олон зүйлийг туулж авсан. Би тэрэнд маш их бахархдаг. Тэгээ одоо л ингээд хичээлээ дууссан ч гэсэн дахиад хичээл хийгээл, зэрэг ажил хийгээл. Тэгээ зэрэг YouTube явуулаад тэгэл хэцүү байсан ч гэсэн ингээд одоо гомдолтгүй, ерөөсөө ууралдаггүй. Ингээд шармгаа ингээд хичээгээл яваад байдаг. Тэр надад өстой таалагддаг. За одоо ажил маань төр завсралж гин. Би болохоор 2 YouTube хийдэг. Тэгээ нэг нь болохоор сэтгэлэн би хийгээд яг миний хувийн channel байгаа. Тэрэн дээрээ унс намаа ярьдаг. Тэгээ түүх холбогдлоо контентын дуудуулж cover хийж оруулна. Гэтэ одоо болохоор өөр YouTube нэ. Тэр маань болохоор найстаа би Si Public podcast хийдэг. Тэгээ одоо цаг араадах хэд болж гин. За 1:37 гэдэг чинь одоо манай Америкт байдаг болохоор шөнийн 12:37 болж байгаа маань. Тэгэхээр одоо тэгэл хөрхий найзаагаа хордон унтуулганд гэс хийгээд дуусгая да. За сайн мэцхан уу сонсогчдоо Si Public podcast-ийн маань ээлж доор та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За сайн уу чанцаа юу вэ? Түрүү мэдээ дахиад сайн уу гэж. За. За сайн сайхаатай ойрт хичээл намдаж үгүй юу? Тийм ойрт ер нь хичээлээгээл одоо намрын семестр явж байгаа. Тэгэл сургууль дээр л байна да. Зөө. Call soda one. Бэнэ. Найз нь шатан дээр гараад ирсэн шүү. Гараад ирсэн чи тагаад уурах та.
Би чам. За чи нас сонсож байна уу? Сонсож байна чи. Хаа нэрчээгүй юм бэ? Энд байна. Харин тэ завь шалгаад яа. Үеийн байх хүмүүс юм. За юу байна? Тайван. Яалтаа чи. Зөөлөн. Хөө. Яасан бэ? Унлаа. Хаяа юу яа? Ишигээс орё. Тэгэх үү? Орё да тий. Чи юу аав гэж бодож байна? Яасан гоо сайхан байсан сонирхоод шүү дээ. Би ч гэсэн гоо сайхан л сонирхож байна да юу юм. Дандаа л гоо сайхан сонирхож яхан да хоёлаа. Гоо сайхан давдаг хүмүүс. Тэгэж хоёлаа одоо хаалга нь олё. Би жаарэ. Би. Би жаарэ. Сая энэгээр нэг хүн гараа явсан шүү. Окей. Би орноос маск авъя гэж бодож байна. Өөрний Маска. тийм. Юуны маск зүүрээд гэлээ? Харин Манай маск сонирхож байгаа. Хэдэн ширхтэй мод бариад үзчих болох уу? Үүз үзмээ дөө мэ. Хаана энэ? Энэ за. Наад чинь зүгээр л нүүр гүн цэвэрлэн, чих шуулна, хуурашуулахгүйгээр цэвэрлэн. Ааха. Хэдэн грамм юу энэ? 300, 400? Тийм 200 130 мл тийм. Эдлээс бүгд маск үү? Тийм бүгдээрээ салхи. Сайхтай. Адилхан юм биш үү? За. Наад битэр яг тус тустай маск хийж байгаа. Тэгээ жоохон том нүр угаач хийж байгаа. Баярлаа. Баярлаа. За. Сая гадаа жоохон дараад ороод ирсэн. Хойлоо харин бабли гэж байгаа нь халуун цай уусны илүү зүүрсэн юм шүү дээ. Харин тийм. Гоё юм тий. Үгүй тийм ч. Гэхдээ үзэл сантай байна гоё юм. Түрүү хизээ бабли хамж уулаа нүг. Тэгэхээр чи халуун дуугаад тий. Дулаахан байсан тий. Одоо ярим авлаа байлаа. Одоо үйл халуун. Үгүй би уумаар байна. Дахиад уу. Жөөл бабли уухгүй гэсэн хөл яахгүй. Чи нэрээсээ гэрээс ирсэн үү? Тэгсээр ирсэн үү? Ахаа гэрээсээ такси чи чинь яараа тавьсан. Тэгэхээр чи би автобус гэж байгаа таксисэн. Үдээсээ үе. Хоёлаа хамт явахаар ярилцаад тэгээд урд нь төрүүлээд сайхнаа орж үзчихсэн болоод сайхнаа тэр газрыг мэдээд би урд нь мэддэг газруудаараа сайхныг дагуулж яваад ер нь хамтдаа явахаар их амар байдаг. Тийм нөө баримжаа суучдаг байхгүй юу? Нэг гэрлэн дахиа гарлаа, хоёр гэрлэн дахиа гарлаа ч гэдэг юм уу. Тэгээд дотроо хөрөхдөө бодчихдаг. Тарааны бэрхшээлтэй бид нурыг төлөөлөөд маш их зүйлийг хийж бүтээдэг. Тэгээд найзаараа их бахархаж чинь Шангирелаараа алхаж ирсэн хүн бисаас. Тэгээд нөгөө нэг битэр чинь хоёлоо гэрэл хардаг. Тэгээд нөгөө газар дээр гэрэл асчижсэн тэрийг тоглож байгаа нөгөө замаасаа төөрцөн байсан. Тэрийгээр тоглож байгаа. Гэрээр сурах эсвэл тусгай сургуульд суралцах гэсэн хоёр сонголтоос нийгэмшиж найз нөхдөдтэй болгоё гэдээ чам түүнийг ерөнхий боловсролын 116 дугаар сургуульд оруулжээ. Хүнд тус олох тэр дундаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд дэм болох хүсэл нь түүнийг Монгол Улсын их сургууль руу хөтөлжээ. 10 жилээ төгсөхдөө өөрөөсөө гад нэг л хүүхдээ төгссөн. Манай анги 2 хүүхдээ л төгссөн гэсэн. Тэгэхээр яг 10 жилийн төгсийнхаа дараагаар их сургуульд орно гэдэг бол яг миний хувьд бол мөрөөдөл шахуу байсан л да. Тэгээ олон хүүхдтэй хамт сурна гэдэг юу төсөөлөгдөхгүй. Яаш ч өгөөгүй ерөөсөө их сургуульд Монголд орно гэсэн ямар ч бэлтгэлгүй байж итл ковид гараад явах боломжгүй болсон учраас би дагаад эсэсгийн ерөнхий шалгалтаа хэрэгтэй болсон. Бусад оюутнууд адилхан сурахынд бол би хичээлээ тэр болгон хойшлуулад чадахгүй. Тэгээд
Тэр дараа нь шууд хийгээл яваал одоо жишээ энгийн оюутан 1 цаг суудаг хичээлийг би 3-4 цаг сууж хийдэг гэдэг ч юм уу те. Аюуг ядарсан учраас нэг хичээл бол өөртөө жоохон амарлаг ба. Тэгээд ажил хайж агаад тэгээ ер нь бол за ер нь магистр сурья гэж бодоод тэгээд яг улс төр судлаараа сурыг гэж бодсон. Гэхдээ яг улс төр судлал сэтгүүл зүйн хоёрыг холбосон дундын салбар гэж байдаг юм байна гэдгийг олж мэдээд тэгээд касын тэтгэлгээр магистртаа сурч эхэлсэн. Яг энэ намраас эхлүүлээд тэр нь би өөрөө бодоод хаад юм сурах айгуу дуртай юм шиг байлээ. Гол нь багшintайгаа сайрсах хэрэгтэй, бас ангийнхантайгаа сайрсах хэрэгтэй. Тэгж байгаа л тэгэл өөрөө хүн угаасаа толоод ирэхээр юу ч тэгэл хийгээ сурчт юм лээ. Залуухан улс төр судлаач 10 гаруй байгууллагт ажилд орох хүсэлтэд илгээсэн ч ярилцлагын шатан дээрээ л унчгаад байлаа. Өө, би чамайг бүрэн хараагүй гэж мэдсэнгүй гэх өрөвдөнгөө хэрнээ ийдгээр татгалцсан хариултыг авсаар. Гэхдээ тэр хин нэгэнд гомдсонгүй. Өөрийгөө ч буруутгасангүй. Бүтэн 1 жил бол ажил хайсан. Тэгээ тэр агаараа төрийн албаны шалгалтаа өгсөн. Тэгээд төрийн албаны шалгалтаа өгтөөс бас нэлийн өсөлт тавьж ийж хүртээмжтэй байдлаар шалгалтаа бол өгсөн. Ээжигээ дагуулж ээжирээ шалгалтын хамтралыг уншуулаад тэг өөрөө хариултаа илээ. Хажууд нь хянах хүмүүстэй харахгүй юм биш үү? Танай охин ч харддаг юм уу? Эсвэл танай эгч чинь харддаг юм уу гэх ч юм уу? Эсвэл чи харддаг юм уу гэдэг ч юм уу? Нэг тиймэрхүү үгнээс сонсож жоохон эмзэглдэг байсан л да. Ялангуяа өсвөр наснда бидрийг ойлгодгоо гэж юусоо буруутах хүсдэг юм уу? Угаасаа л тэр хүмүүс ойлгох одоо юу гэдгийг боломж нь олохгүй шүү дээ. Бидрийг одоо таньж мэдэх боломж нь байхгүй хат бид нар юусоо тэр хүмүүсийг буруутгах ямар ч эрх байхгүй, ямар шаардлага байхгүй. 4 настай сайхан цэцэг ээж аваагаа дагаад бүгд найрамдах Солонгос улсыг зоржээ. Бүх зүйл сонирхон байсан жаахан охин нэг л өдөр өвдөжээ. Зүгээр нэг ханаад байгаасаа гэж ээж аав нь өчнөөн залбирсан ч хорт өвчин түүний хорвоог харах мэлмийг булаасан. Лимфома гэдэг тунгалын орд дор гэдэг онш гараад шууд химийн дараа хэлгэж эхэлсэн. Тухайд бол 6 сарын настай гэсэн нэг тийм хариу бол ээж аваа сонсч ирсэн мөлий. Яг миний хорт авдрын эсийг эмчлэж байгаа гэсэн мөртлөнгөөсөө бусад эрүүл эрхнүүдийг бас давхар гимтээгээд байсан. Тэгээл ямар тааш тэр болгонд тэгэл юм угаал одоо бүр өвчлөө дараа нь зөрх өвчлөө гэх нь тоолоо тэгэл ямар тааж бүгдийг юм угаал идгээсэн. Тэгээ идгэрсэн ямар тааж идгэрсэн. Тэгээд яг хуу нэлийн хүнд эмчилгээнүүд байсан болохоор бүхэл бүтэн 2 жил бол имлэгт хэвцсэн байдیں۔ Тэгэл арай нэг гайг болоод имлгээс гараад гэртээ очиад бөөн баяр болоод бид нар чинь мах шаарж идэж мэдээл миний имлгээс гарсныг тэмдэглээл тэгэл байж итл оройн буцаал халуураад тэгэл буцаал имлэг рүү авчихсан. Одоо ингээд нэгэнд идэгэрсэн. Гэхдээ ганц зүйл нь одоо хараагүй чигээр үлдсэн. Цэцэглэн охин аюулт өвчнийг гэр бүлийнхэнтэйгээ даван туулаад 7 наснда эх орондоо иржээ. Орчлон өнгөтөөр толдож чадахгүйч хайрыг, итгэл найдварыг, өсөл зоригийг тэр илүү тодоор харж чаддаг. Бусдын сайн сайхныг олж хардагнууд хамгийн үзэсгэлэнтэй. Нэг гисэрсэн ч угаасаа бүх зүйл ингээл хаварга болсон байсан. Яг хоо тохойд бол жоохон байсан болохоор хараагүй болчлоо, иншлээ гэж үүч мэдэхгүй зүгээр л. За, сураад ингээс ярьж байна. Банаараа. Нөгөө нэг ярьцлага өгөөл байж 6 болт уусаагүй л. Тийм. Ханаа. За ойлголоо. За тэгвэл харин дуусаа залгаад өгөх үү? Ярьцлага дуусаад. За окей. За. За урьдчилан ярих уу те. Удаал сэрэл би ингээд өдөржингөө унцсан болов уу эсвэл шүнд унсэрсэн болов уу гэж бодоод ерөөсөө өөрийгөө харахгүй болсон гэж бодоагүй. Ингээ орой болсон юм уу? Орой болсон чигээрээ л байгаа юм уу? Ямар удаа орой болд ингээд тэгсэн чи уусаа яг мэдэж байгаа хгүй. За яг харахаа болчлоо доо гэв. Хэрвээ та хаа нэгэн газар харааны бэрхшээлтэй хүнтэй таарвал халаглаж өрөвдөхөөсөө илүүтэй хамгийн дотноор ярилцаад үзээрэй. Тэд тантай л адил өөрийн түүхийг бүтээж бусдын зүрхийг гэрэлтүүлж яваа. Жохон гэж харамсдаг зүйл гэвэл одоо ээж аваахаа царайг нэгсэн сандгүй.
Тийм. Тэр нь жоохон тиймэрхүү. Гэхдээ яг тэ яг 4 настай харж исэн яг тэр царайгаа бүдэг бодог сандаг учраас бас нэг талаас ээж аваа дандаа залуугаар нь санаж явна. Би анх гэр сүрлэхдээ аюу гоож эхэлж исэн. Тэгээд тэгж яхад бол өмнөх арахгүй юм чи сууж гэж юусоо хэлж аваагүй. Угаа хагал гэж сууждаг байсан. Өөртөө нэлийн сэтгэлийн тэнхээтэй хүмүүс юм шиг санагдчих манай ээж аваа. Ерөөсөө тэгж одоо миний хүүхэд юм болчлоо, миний буруугаас болоо өвлийн үр гэдэг ч юм уу те зөндөө олон хүмүүс байгаа штэ. Эсвэл одоо миний хүүхэд урд насндаа ямар юм одоо нүгэл үлдсэн болоо одоо ингэ төрчдөг байна гэдэг ч юм. Тийм би зөндөө сонсч байсан. Манай найзууд ээж аав нь ч гэсэн манай найзууд тэгж хэлж л байсан. Гэтэ манай ээж аав бол хизээч тгээгүй. Би нэрээ сайн анхныхаа цалин аваад тэгээд би хүн гэрээний бүгдийг нь хоолндаа гэж бодсохгүй юу гэсэн чи түрүү албаны нөгөө цалин чи амар жоох юм билээ. Тэгээд нөгөө бүгдийг нь хоолндаа бол амар үнэтэй болно гэд ээж надад хэлсэхгүй юу. Тэнгүүт би ихлээр дүүнэртээ торт авч өгсөн. Тэгээд дараа нь аав намайг чи хоолн орлоо гэж агаад оруулаагүй морьсон гэдэг. Тэнгүүт би гэрээнийгээ дагуулад кино үзсэн. Манай аав бас надад бүгд үжээс аахгүй юу. Яг 16 нас өрөнгөд тэгээд бүгд өнгөтэй замны ах ингээд хүнтэй одоо үерхээр болвол аавдаа хэлээрээ тэгээд аав нь хүнтэй үерхий зөвшөөрнө. Гэхдээ ямар ч тач ингээд одоохондоо ч ингээд чаахан байгаа учраас жоохон хүлээж агаад үерхээрээ. Өхөрт гарах юм болвол тэгэл одоо тэгэл сурна шүү дээ. Гэтэ би бүр юу ч хийж чадахгүй ямар ч өлсөд өгчихгүй. Гомд ор гэж чадна. Бодоод ор гэж чадна. Гурилтаа шилжиж чадна. Банштай шилжиж чадна. Тэгээд бас кейк мэг хийдэг. Тий. Өөрчүүлээ цалоос хоолноос гэх юм бол говьм чадна гэхгүй. За заавал их сурвал төгсөж л одоо хүнтэйсэн тэрнээс өмнө яасан ч хүнтэй суухгүй боддог. Тэгээ одоо тэгсэн чи одоо яаж яж байгаа магистра төгсөж л хүнтэйсэн. Тэрнээс өмнө яасан суухгүй гэж бодоол явж ин. Тэгээд угаасаа цаг нэрхээр бүх зүйл боломжтой болно. Тэгээд бүх зүйлийг өрн төлөвлөх айгу шаардлагатай гэж би бодож байгаа. Юунч болоо гэж тэгэл нэг гэрт орчвол угаасаа хэцүү шттэ. Ялангуяа бид нар шиг хүмүүс маш сайн төлөвлөж амьдрахгүй болвол ээж аваагаа зовох эрсдэлтэй. Миний өмнөөс шантардаг хүмүүсийг гайхдаг гэж ярих охин өөр олон хүмүүст итгэл найдвар түгээж нийгэмд нөлөөллийн ажлуудыг хийсээр мөн өөрийгөө хөгжүүлэхэж орхисонгүй. Би ингээд харахгүй гэдэг үлэмжирхгүй би юм байх ёсгүй гэж яваад хамаал угаасаа ямар ч амьдрал урагшлахгүй. Тэрний оронд би угаасаа харааны бэрхшээлтэй. Тийм учраас надад тусламж хэрэгтэй, дэмжлэг хэрэгтэй гэдгээ бас эхний ээлжинд бас хүлээн зөвшөөрчүүлээг амар санагддаг. Тэгэхээр аливаа зүйлээс эмзэглэх ч гэсэн гай болчдөг. Тэгээ яг эд дуу сонирхож авах үедээ айлан болчиход орж исэн. Өнөөдөр би чамд юу өгч чадах вэ гэвэл би чамд аз жаргалыг өгч чадна. Би чамд уран зориг өгч чадна. Тэгэхээр би чамайг тэнцвүүлээ. Тийм тэрүүгээрээ бас өөрийнхөө бас саржилаа, ясыг саржилаа. Би хорны готлоо юу хийх ёстой вэ гэхээр хорны хөгжүүлэхэд бол яхаа гэхээр би өөрөө сайн сурах хэрэгтэй, өөрөө сайн боловсрох хэрэгтэй, өөрөө сайн хөдөлмөрлөх хэрэгтэй. Тэгээд гадагшаа яваад тэнцэнэ сууршаад алга болчихгүйгээр эргэж их орондоо ирээд за явж болно. Гэтэ эргэж заавал ирнэ. Эргэж ирээд
ганцхан хүчлэмжлэлтэй гэлтгүү зүгээр л хүмүүсийн амьдралын эрхийн төлөө ажиллая гэж боддог. Эх орон гэдэг бол би өөрөө юм. Ирээдүйд би хэрэг хүүхдээ болох юм бол би бас хүүхдээ эх орон гэж харна. Тэгэхээр би бас хүүхдээ ч гэсэндээ бас мэдлэгтэй, боловсралтай, хүмүүжлтэй тийм Монголоос иргэн болгож өсгөнөө л гэж боддог. Түүний өмнө амьдралын түмэн өнгө гэрэлтэн байна. Магад түүний өнгө шар, ногоон, улаанаас ч илүү гоёмсог байх. Түүний бусдад өгөх хайр инрэл, халуун дулаан мэдрэмж, эх орондоо хийж бүтээх эрмүүн их хүсэл, үргэлж гэрэл гэгээтэй. Би хажууд ондохоо I love you гихтэл гой би бачу үнсүүлмээр бэнчи хажуу ондохоор би хажууд Би яваад үгүй. За. Баярлаа. Хөдөлгөөн их шүү. Би гаргаад өгөх үү? Зүгээр би ингэ явж идөө. За болгоомжтой өрөө. За баярлаа. Их хотын уймсан хөдөлгөөнд дунд яарсан, даарсан янз бүрийн хүмүүс зөрлөлтөн. Энэ дунд бие биетэйгээ дүнгэж зөрөөд өнгөрөхч хувь тавилан гэлтэй. За өдрийн минь найз. Өдрийн минь гэж баг орой. Харин тийм ээ. Ажлуудаа бүр ингээ амжуулаад. Аха. 8 жил өчрөхөөс өмнө газ амжуулах болов оройны маань зураг бас жоо оройтгоно шүү дээ. За ойлголоо найз. Окей. За сайн байцгаана уу? Дарман ажрын Бямсүрэн гэдэг Жензи төлөөллийн хамгийн сүүлийг мөшгөж байгаа залуу уран бүтээлчдийн нэг байна. Төвөөс ер нь манай гэр хүртэл 17-18 км байдаг. Харанхуу гараад харанхуу ордог. Тэгэл бүх юмыг маань ингээл ээж аав маань баттай сайхан дагаал. Аль болох эрт орохыг хичээдэг. Учир нь нэг хайртай хүмүүстэй бид нар ингээл завгүй ажил амьдрал те нийгэм гэж ингэж ярьж явсаар байтал хамаг хайртай одоо хүмүүстэй зарцуулах цагаа алдсан байдаг. Окей, гэрлөөгөө орцгоё. Бирлээ. За минь ахын сайн явж ирв. Сайн явж ирлээ. Өнөөдөр иртээсэн чи жоох баяртай нэг үү? Баяртай. Ээж нь хоол хийсэн байгаа. За, үлсэж байна. Ээж. Бирлээ. Тэгсээ. Оо за. Өнөөдөр ажил тавдаг. Алдаг. За. Дээрээ нэг ах хоёр ихчтэй. Аав маань баянда тоглоно, би дуулна, ах маань мориураа тоглоно. Бэр ихч маань бас дугуйч юм багш. Яач өн хөгжим тоглолдог. Баяр болгон манайх яг л бага хэмжээний урлагийн үзлэг шиг байдаг. Зарим хүмүүс намайг их гайхдаг яг эвэртүүдэл удсан юм шиг байдаг. Чи яагаад ингэж чи угаас амьд ойлгоноор юм уу гэж. Үндсэн миний харилцаа хандлага тийм. Би үргэлж ээж аавдаа өдөр болгон хайртай гэдэг үг хэлдэг. Манай үеийн найзууд болохоор ээж аавтайгаа юм ярьдгүү. Одоо тий нэг юм жоохон юм холдуу байдаг бол би эсрэгээр өстэй нэг нөгөө ярьж штэ заав гэсэн ээж тэгсэн шүү. Хүний хань түшиг тулгуур гэдэг бол яг ээж шиг мэн тулах баг нь бол яг аав шиг мэн бас байх ёстой юм болов. Өглөө бас ээжийнхэн чансан цаг нь бас амсаад гарчвал тэр өдрийн ажил бүтчихдэг юм шиг санагддаг шүү. Надад нүдний юм гос хормон шилгсэн гоё. Шинэ жил боллоо шүү дээ. Өнөөш нь онохгүй энэ ч ундгоос ормоос хөөрхөн болсон гоос дээ. Танаа нөгөө Тэмүүлэнгийн төр юу чинь үсний нар чинь чинь тийм. Тэгэл би хуурдан хаяа баяна тоглосон тий. Ерөөлөө жижигсэн юм. 37-ны жил дээр гарсан болохоор арай л дэндүү сэргэлээ. Ер нь юмд.
Адтай. Битэрч одоо ерөөсө зүгээр байнгын хүүхэлтэй шиг хоёул одоо тэгэж зөө ингэж зөө ямар санда гараа ингэсээр одоо хоёул сурцсан юу. Зураг авлаа шүл гэвэл хоёул ингэчдэг. Онжоо энэ машин чинь зарнаал гэсэн. Зараад одно 2 хоног явж байсан чил нэг өдөр л 22 дээр хөрөөд ирэл очсон чинь зэрэгэл битэр төлхөр гардуулаад. Яа ээж аваарыгаа өнөөдөр баярлуулнаа. За ээж аваартай ингээд охиныхын зүгээс 16 оны жи 25 онтой 5930 гэсэн ОЕС гэсэн машин бэлгэлж байна. За автошар замын үзэгтэйгээ яа. Ээж аваар зүгээр. Гангараад гэлээ. Ааваа өглөө усаар тийм бил дээр ингээд тэр үнд нь бэлэн л байж байгаа. Тийм л үүрэгтэй. Хой хэдий биш мэн тий. Энэ очилыг яаж Шүтсэ тартгэлээ нула дараас нь яг гэлээ мартах гэж шинжин шоуда дүрээр гэртээ хатгэлээ чамд дэлхий битгий хоор битэр охтудаас ч өөр чамд дэлхий битээ төө Хотлоо boys цагийн гарц, хотлоо guys цагийн гарц, ер нь хотлоо хүмүүс цагийн гарц гээл тэгсэн чинь л ер нь цаг зургийн хүмүүс ингээл таараад байгаа шиг. Тэнгүүт л дууны үг шүлэг гэдэг чинь ямар амтай байд юм бэ? Гахмана сонс. Гахуулн яг л тоосоо. Гахмана Гахмана сонс. Гахуулн яг л тоос. Гахалтай гол сайхан нууц. Гэр бүлийн хайр бүтэн байна гэдэг энгийн атлаа хамгийн үнэтэй аз жаргал юм. Аавынханд хэлсэн эрүүлийн үг аяныхын дөрөөг мэлааж, ээжийнх нь өргөсөн цайны дээж амьдралынх нь бартаа бүрийг зөөлөж байх шиг. Хайртай гэж хэлээд үнсүүлж эрхлэхийн жаргал тоогоор хэмжигдэхгүй. Яг шүндэг ирэлтэй царилг оо. Өнөөдрийн миний өглөө фитнесээр эхэлж байна. Төгжрөл эхлэхээс өмнө тэр өдрийнхөө төлөвлөгөө гаргахын тулд зам дээр алхаад тэгээд нөгөө хөгжим байна миний хажууд үргэлж хамт байдаг. Хөгжмөө сонсоод өдрийнхөө хийх төлөвлөгөөгөө одоо юу хийх үү гэдэг төлөвлөгөөгөө одоо юм боловсруулах одоо бас нэг юм манифест бас нэг хийнгээ алхаж бодох өөртөөгөө ярих бас нэг юм гоё нэг юм комфорт зон маань болохоор яг энэ байдаг. Тэр болгон ажлуудаа бас амжуулж чаддаг үе байна, бас чадахгүй үе байна. За тэгээ өнөөдөр миний төлөвлөгөө ерөнхийдөө хооланд орох, хумын багшийнхаа хичээлд суух, за тэгээд видео клип, за тэгээ орой бас нэг арга хэмжээндээр дуулах гэсэн гараараасаа төлөвлөгөөнүүд байна. За тэгээ нэг жоохон хөлсөө гаргах юм. Ana. За сайхан амарсан нэз. Тий. Лазн фитнес яг одоо гарч байна. Аха. Рона тайрын өчнөө хоолой дайжгүй юу? За ашгүй. За нэз нь яг одоо яваад чи. Тэгээ хоолойгоо гүцээгээд өнөөрөө нөгөө зурганд орно шүү дээ. Окей. За.
Завхан аймгийн Улаастай суманд дунд сургуулаа дүүргэсэн охины сэргэлэн цаваазан зохион байгуулах чадвар багаас урлагтай салшгүй холбоотой. Хүсэл зорилгоо зөв тодорхойлж чадсан хүн л аз жаргалд илүү ойртдог юм шиг. Завхан аймагт ерөөсөө ээж аав бид гурыг ерөөсөө танихгүй юм байхгүй. Аав ээж хоёр анхны машин нь акцент шавшар. Орны нөгөө төмөр хөлөөдөг штэ. Тэрний юм төмөр яг нөгөө орд ирний яг нөгөө дээтэл доотлоор ачаас гэж. Хөө би нөгөө тэнэс санаа зовнэ. Сургуулийн бишкиний оочр байхад лөө дармаа дунгаагийн охин ор гээл. Ээж мэн болохоор яг ингээд үйлчлэлэг чигээд тэр сургуулийг бас цэвэр цэмцгээр байлгах гад явж байхдаа за миний охин яаж байгаа болол те одоо нэг зав чөлөө гарах юм бол охиныхоо хувцсыг эндүүдч хийсэн урлагийн нөгөө нэг те улсын тэргүүний 1-р сургуулийн бас дуугжмын багшийн охин гэж одоо нүүр тахалж гардаг тайзан дээр гардаг учраас гээд багаас маань миний харыг баттай даадаг одоо ч хүртэл одоо өглөө босоод ирэхэд миний готол ингээл тасалсан байх жишээ. Өнөө өглөө бас яг ингээд ээжийн готол тасалцсныг хараад бас амар гой санагдчихлаа. Багал тангийн хүүхдээ байсан юм чинь одоо амар нэг юм ухаан орцсон хүн шиг би үйлчлэгч ээжээрээ бахархдаг гэж би хэлэхгүй. Гэхдээ баг хахад яалтчгүй яг нэг тийм ичдэг тохиолдол байдаг байсан. Гэтэ эргээд яг тэр үеэ ингээ ботхоор амар тэнэг байжтэй. Бяцхан охин байжтэй. Амьдралын ирэхээр ингээ сайхан шатаад ирэхээр яг нөгөө ээжийн минь угаасан шалан дээр хүн гიშгэхээр Бямсрангийн ээж гэдгийг мэдгүй гიშгээд нэг томжиргуу хандчаад эргээд дараа нь бас те дармаа өгшөө охины те дармаа өгшөө ихнэр юм биш те гэдгийг харсан яг тэр хүний хоёр эмоцны нүүр маш муухай. Маш муухай. Аав ээжийн хин зохин урлагийн хүн болохоор Улаанбаатарыг зоржээ. Аавынхаа мэргэжлийг өвлөх их мөрөөдөлтэй анх удаа гэрээсээ холдсон түнд бусдын ладил гэрээ санах хотод тасах гээд бэрхшээлүүд олонтаа. Цохор хөгжмийн юм шин анги нэгдэж байгаа. Та бүхэн сонирхч ивэл ороод ирээрэй. Гээл тэгэхээр тэрэн дондор сэмэрхэн гараад аав руу ярьлаа. Аав энд нэг юм цохор хөгжмийн анги болчихжээ. Яа чин адилхан цогтөг. Цохор хөгжмөл юм чин адилхан баг орчих уу гэж. Тэгэл миний хүү. Аав нь мэдэхгүй байнал да. Тэгэл гэж. Тэгээгээл гар халаах ил бэлдэж ирээрээ гэлдэг баг. Тэгсэн чил би бодохдоо л яачин гэдэг хөгжим чинь л ингэдэг л хөгжим байгаа юм чинь гэл хотод байдаг ахын руу ярьлаа. Аль болохоро танд байгаа хашааны илсээ ер нь бол ингээд сайхан хийгээд ажмаагаар оюулаад би бодохдоо л тэр илсийг нэг ингээл гунжилцсан юм ингэж л нүднэ гэсэн юм шиг. Нэг гунжилцсан юм ингээл гаргаж ирээд тавьсан чи багш зүгээр тэнд татаад үн. За хаа байсан 1000 км-ээс ээж аавынхаа тий сарын 2 сая төгрөгийн төлбөр төлүүлж Бямсран гэл өөртөө ярьна шүү дээ. Угийн л сэргэлэн охин оюутны байрныхаа сүлд дууг хийж өгөөд жилийн төлбөрөөсөө чөлөөлөгчгөн. Урлагийн үзлэг бэлдүүлээд хэрэглээний мөнгөө залгуулчихна. Дурлал, дурсамж, дуу хуур дүүрэн оюутан насаа гэж. Хайр чинь хардахын үндэс биш байхгүй юу? Хайр чинь хайрлагын нэр болохоос биш. Тэгвэл 3 дугаар курстэй 2 1-р курс сурдаг сурлагын дээрбигийн төвшин эрс багасчихсан. Багш нар заа чи юу болоод байна нөхөр минь? Найз хөвгөнтэй болно яасан юм. Тэнгүүд л оркестрийн хичээлтэй 18 цагаас гаргаал тэнгүүд гарахгүй. Чи яах чинь? Гэл ийм нөгөө нэг амар эрт хайрын тийм ээдрээтэй асуудлыг дөнгөж 3 дугаар курсаасаа мэдрэл. Тэгэл битүүрийн нэг хооронд асуудал болсон ч фан гэл гар орж ирээл. Намайг ерөөсөө дэмждэггүй, гаргадаггүй, чи чадахгүй гэдэг хүн байсан. Тэгвэл яг тэр хаалгыг хамгийн эцсийн яг тэр лифтний хаалгал надад яг киноны дүр зураг шиг харагдав. Чи намайг зурагтаар харна. Би чамд харуулна. Well, I'm coming up to court holy trench. Here comes some hazy way, get your toes clenched. It's settled on them in this very better trench. This box coffee everywhere, every inch. The gang, get the hammer and the wet. Би амьдралыг арай эрт амсна. Тэнгүүд л бас тэр нь одоо нөгөө юм болгон хоёр талтай гэдэг шиг надад эрт амьдралыг үзүүлээд эрт амьдралыг ухааруулсан эрт хүнийг таних одоо тийм ийм сайхан бэлгэнүүдийг нээгээд өгсөн болохоор бас тэр хүнд баярлаа гэж хэлье. Цахиур хөгжимчин мэрэгжил эзэмшсэн Бямсран цагдаагийн сүлд чуулгад төрийн албыг 4 жил нэр төртэй хасны дараа чөлөөт уран бүтээлч болох замыг сонгожээ. Хүсэл мөрөөдлийнхөө төлөө тууштай зүтгэх холын зам
түүний өмнө зураач байна. Сүлд чуулга гэлээ. Үу ээжээ чуулга гэж шин. Чуулгал юм чинь юу гинж мэдгүй орж байгаа шин. Хоёлаа орох уу? Оръял. Тухайд өсвөрийн мориорчд гэдэг уралдааны би тийм шагналдаг. Өөрийгөө нөө яргуугийн би тэд тэдэн удаагийн шагналдаг. Соёл урлагийн их сургуулийг би опус тийм ингэжсэн гэл бүх амьдралаа ярьсан чинь тэгээ би бас даргаа гэл амар даргаа гэл яасан нөхөр бэрхс. Би бас нэг юм хипхоп сонирхолтой. Их хөрөх чадвартай мундаг хөвгтэй байна. Чи маргааш 9 цагаас нарийн бичгтээ ирээд уулз. Цагдаагийн байгууллагт ордог жилээ яв ягаа өстэй. Сүлж болгын өнгөл үүдээр орсон чинь хүмүүс намайг эвэртэй тулаа үзэж байгаа юм шиг ингээл хараад байгаа юм чинь. За ямар сайн үлгэрийн баатар чи хүмүүс ороод ир. Унаж явсан машина тавиад зээл аваад нэг урамтэл гарч байгаа шүү дээ. Тэгэхээр 50 саяын клиптэй 5 саяын клип одоо бүтэн дуу шүү дээ. Бүх юм бацсан клип цагаан байх уу, халтар байх уу, хар байх уу, ногоон байх уу гэдэг нь ялгарна. Төрүүлж өсгсөн ижи аавынхаа сайхан би голох би ирэхгүй. Гэтэ би намайг хүн тэгж хэлж чинь. Чи царай муутай байна. Чи бүдүүн байна. Чи юм байж яаж авах юм? Гэж хэлжсэн би сэтгэл болгонд унах байсан бол би хэлэхгүй байсан. Миний зам бол жоохон юм алсуур тойрууч гэсэн бартаа, нухчаа, даваагүй вэтэй ч гэсэн надад маш гоё. Яаж бусдаас ондоошх юм гэвэл хипхоп гэдэг залуучуудын мэддэг сайхан урлагийг Монгол өв соёл ахуйтай нь холбоё. Гингүүтэл ер нь өөрийгөө хөгжүүлээл хөөми сураал ингээл эхлээл явж байгаа. За 7 гişнэрээ. Ялаа. Ерөөсөө хүчтэй юм байхгүй шүү дээ тийм ээ. Өөрөөр нь амьсгаагаа аваад амьсган дээрээс өөрөө дуурч. Солон гэдэг дуутайгаа адилхан амьдралыг ерөнөө солонготой зүйрлдэг. Тийм учраас өдөр болгон өөрөөр өнгийн байхыг хичээдэг. Ажлын карьераа эхэлснийхээ ар дээр багшаагаа зорж очиж уулзсан. Тэгээ багш нь болохоор мэрэгжлийн хүн биш. Гэхдээ яг нөгөө хөөми хархираа байдаг ховд нутгийн яг унган хүү яг нөгөө ясанд нь цусанд нь шингэсэн учраас надад бас заахад илүү төлхөө амар байд юм уу? Ихэнх хүмүүс яад вөхрийн хөөми гэдэг юм дуур. Энэ л шүү дээ. Амьсгал дээр цогч байгаа үстэй. Зүгээр чи одоо жишээ нь ингээд гүнзгий хамраараа амьсгаа авахар чи ингээд бөөр энэ гизрүү чи ингээд амьсгаа дүүрж штэ. Тэрийг л хадгалаад дуурчих дуусна. Хэн байснаа санана, хэний мороор газар төгснөө үргэлж санана гэдэг те. Анх ямар л байлаа да. Одоо ямар алцсан гэдэг ийм хүмүүсээр ийм зүйлийг бүр хизээч хэлүүлэхгүй. Одоо хуурын маань үүсэл босон дээд чавхцдоод чавхц. За тэгэл цар одоо симчок те хялгас гэх жишээний үнц одоо суурь нь бол жонон харын явдал тийм ээ морины түүхээс сэдвэлтэй ингэж үссэн гэдэг ядаж түүхээ нэгт мэддэг. Хоёрт бүр ингээд өшөөл авшруулах юм бол Монгол хүн болгон цагаан сараараа 93 наадмаараа нэг сайхан мориураа гаргаж ирээд одоо зээ бадгараа татчихдаг тийм ээ. Айл алган бас мориураа хомиртой залдаг байгаасаа гэдэг нэг юм дотоод мөн чанарт бас нэг юм хүсэл байдаг.
залуучуудын сонсдог дуу хоолойтой дуртай дуутай нь холбохыг хүссэн зорилго маань нэг одоо тэр дэг жаягийг эвдэхгүй баг. Надаа ингэж ханддаг л да. Би моруур сурах болов. Та монгол хүн бидтэй гэж хэлдэг баг. Зорсон ахын айлгуун зүрэ байх юм. Зовлон халуун богон хажуу дуурайхан гайхан. Зорж аргалан гитэн зовгонод заяа дэш өөрө нэгэн уурсгал амдал байх нь үнэхээр сайхан. Нүцгэн уусаа атын татаа нүдэн нөрмөнөөлөд байх нь. Дүүл бойны гэл хөвгөлтэй бидний зовлон дагаад байх нь. Бүлэн айлгуун дээр би усан усан шингэн бүвэл шиг юм нэрэн ямар гайхалтай яа. Тотлооны дутдаг гисдэг дундаа ойроо дутдаг гисдэг дом яра хажууг байтаа дофлог битэр нуурч байсан байх нь айлгуун түрээ сахан дуруу гаялах юм айлгуун сайхан дундаа ойроо дарсан нүдэн нөлөөс хууран чимээ чагнда чиний гэдэг айлгуун чанаа байх нь айлгуун түрээ чагтыг гэд хөхөд бол сэтгэл өргөд донсоо сэтгэл сууч гэж нүрээ сэтгэл өнгө дахин сэрэн жавн хутга дахин дотоо тукай тухай тохноо минь дуулж байна. Эх орон гэдгийн үнд суурь нь миний хувьд ээж аваас эхэлдэг юм болоо гэж боддог. Ээж аваагаа хайрлах, ахмад настаа хүндлэх энэ зүйлээс эхэлж иж ирээдүйн цагийн орчин цагийн залуус бидний цаашид оршин тогтнох уул суурь үндсэн болох юм болоо гэж боддог. Залуус бид энэ цагаан Монгол эх орныхоо өөх төх, өв соёл, ёс уламжлалыг ирээдүйн хойч залуустаа өвлөөлөн үлдээх залгамж халаан юм шүү. Та бүхний юу сонсон 9 цагаан өсөл нь биелэх болтугай. Хүрээ! Эх хэл, өв соёл, эх орны ирээдүйг бүтээх залуусын үзэл санаа гэгээн байна. Эх орноосоо дайчих биш. Эндээ үлдээд мөрөөдлөө биелүүлж болох таатай нийгмийг тэд баг багаар бүтээж байна. Эдүгэ Монголыг бидэнд үлдээсэн эцэг өвгдийн түүхийг үргэлжлүүлэн бичих биер янтаа шинэ мянганы залуусын гарт бий. Тэдний зүрхэнд эх орноо хайрлах, эхийг хийж бүтээх эрмүү хүсэл зохилсоор хөргөхний бааtruудтай мөр зэрэгцэн мянган монгол залуус эх орноо хөгжүүлэх их үйлсэд хувь нэмрээ оруулж байна. Тэдэнд итгэх, тэднийг хүлээн зөвшөөрөх, тэд зөвхөн ирээдүй биш өнөөдөр гэдгийг санах орон зайг үзэгч танд үлдээе. Уурга тулан мордох адуучин залуугийн хиймроос ухаанд хаттын үргэлжлэл уйхан огтын инээмсэглэлээс хүсэл мөрөөдлөөр жигүүрлсэн орчин цагийн залуусаас хоошидч сүндэрлэн байх эх орны минь ирээдүйн гэрэлтийнхэн байна. Монгол залуусын итгэлийн гал үргэлж бадарч байх бол